подкаст та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. За энэ удаад бол подкаста соло дугаараар та бүхэнтэй хүргэе. Өнгөрсөн хугацаанд бол за эхлэх үү гэдэг нэртэй подкастыг би нэлээд урт хугацаанд хийсэн. Тэгээд одоо бол мөнгөний подкаст гэдэг нэртэй болоод түүнээсээ хойш бол жижигтэй хамгийн анхны цуврал дугаараа танд хүргэсэн байгаа. За тэгээд өнөөдөр бид нар яг энэ подкастер юу нэг юу хүмүүс санал болгодог, ямар мэдээ мэдээллийг хуваалцахыг эрмэздэг вэ гэхээр хувийн санхүүгийн одоо боловсрал олгох тий. За бид нар ер нь бол одоо хувийнхаа санхүүгийн зохион байгуулалтыг яаж хийх юм? Мөн бас хүн ер нь бол ирээдүйн эрсдлийг одоо санхүүгийнхаа дансны системээр яаж бүтээх юм гэдэг энэ агуулгаар илүүх мэдээ мэдээлэл хуваалцсан. Би бас өөрийнхөө суралцж байгаа бас ойлгохгүй байгаа зүйлээ подкастаараа дамжуулж ойлгохын тулд бас ингээд давхар юм зориг эрмэлзэл тавьж ин подкастыг хийдэг байгаа. За ингээд соло дугаараар өнөөдөр яг ямар сэдвийг ингээд онцлохоор болсон юм гэхэлээр өнгөрсөн одоо чийлэл жижиг бит хоёрын хамтарсан одоо ярилцлагын дугаар дээр бол жижиг надад санхүүгийн зөвлөгөө аванга өөрийнхөө санхүүд дээр өөрчлөлт хийгээд бодит өөрчлөлтийг ингээд хүмүүст үзүүлэх юм зоригтойгоор бид нар хийж эхэлсэн. Тэгэд тэр дугаарын 9-р дугаар бол өглөөний гудамжнаас явагдсны бид нар юу яасан байгаа те бүгд эрэ хамтдаа зарим нь ингээд үтсэн байгаа. Тэр өглөөний гудамжны дугаарын сүүлийн хэсэг дээр тэтгэврийн талаар би жижигээс асуусан. Тэгээ өнөөдөр бол би тэтгэвэр нийгмийн даатгал гэдэг юм сэдвэр ярья гэсэн юм бодолтой байна. За тэгэхээр тэтгэвэр нийгмийн даатгал ер нь ингээд залууч би бол хуучин боддог гэсэн. Нэг их сонирхдаггүй байла. Тэгэд энэ удаа дандаа л хөгшчүүлийн л асуудал ах те ер нь хизээч тэтгэврт орно гэхийн ч гэдэг юм уу. Яг эсвэл өнөөдрийн зүгээр тэтгэвэр авч байгаа манай одоо буурлууд те эсвэл одоо манай ээж бол бас тэтгэвэр авдаг те хэдийг авч ин гэхээр би 300 гаруй мянган төгрөл авд юм билэ. Тэгээд тэнгуут ингээд тэтгэврт итгэх итгэл ингээд хүмүүс их буурах гадтай те тэр утгаараа минийх ч гэсэн нэг тийм би их анхаардаг байсан л та. За тэтгэвэр бол баг тэтгэврт ингээд мөнгө те нийгмийн даатгал ингээд мөнгө төлж тэрний ч гэсэн юм олигтой үйлчлэгийг биш юм чинь өөрөө зүгээр сайхан юу ячив хадгалчих тий тэ эсвэл одоо хөвцөө авчиж гэдэг юм уу энэ сэдвийг ингээд айгуу тийм хол хөндий талаар хэлэх талаас нь хардаг болцсон байж. За өнөөдөр болохоор би хүмүүс одоо чийлэл тэр apprentice шоунд дэр ч гэсэн гарч ирсэн тэтгэврийн талаар ярьж байгаа тэр яриаг би презентациг үзсэн бархсан. За тэгээд нөгөө талаар гэх юм бол одоо ер нь бол улсын хурлын залуу гишүүд энтер бол тэтгэврийн одоо талаар их ярьж байна. Юу нэг юм яг юу юм хааш явах гэдэг тогтолцооны үеийн ирээдүйд одоо чийлэл бидний бодит хөрөнгө оруулалт хийх нэг том чухал салбар яалч тэтгэвэр өөрөө мөн болж таарах гэдэг учраас сонирхож байна л да. За миний бол ер нь л хөтөч ямар байсан бэ гэдэг талаар би таарт ингээд товчхон өөрийнхөө нэг түүхийг хуваалцъя. Эхлээд бол би 3 жилийн өмнө одоо ингээд 3 жил болсон байна. 25 сая төгрөний өртөө за тийм одоо нэгэн байла. Тэр бол тэр үр бол ингээд нэмэгдэж хасагдаад ингээд хилбэлзэл яваад байдаг. Миний зорилго болохоор тэр өрөө дарчих юмсан гэж бодоод байсан. Гэтэд би айгүй буруу зүйл рүү хамаг анхаарлаа хандуулсан юм билээ. Өрөөл дарчвал бараг амьдрал гоё болчихно тэг гэж боддог. Тэрний дараа хадгаланч гэдэг юм уу ер нь л энийг ийм боталтай байж. Түүний дараагаар ясан гэхэлэр энэ нь л ерөөсөө өр дарах чинь хадгаламж хорч ингээд хамт байдгийн биш тэгдэг хамт нь хийгээд эхэлсэн. Ингэсэн чи надад өөрчлөлт гараад эхлэн гут би нөө тань мэдхүй явж байгаа байхгүй хүүе хадгалах чинь намайг ямар олон зүйл сургаж байна тий надад амар том боловсрал олгож штэ гэдгийг ойлгож эхэлсэн. Ер нь бол хадгалахад хүнд ингээд нэг их олон тэр одоо чинь мөнгө хадгалагдаж байгаа үнийн дүнгээс илүүтэйгээр хүн бол өөрөө өөртөө айгүй тийм гоё хувийн зохион байгуулалт гэх юм уу тий менеж хийж хэлдэг юм билэ. Шаардлагагүй өнөөдөр хүсэж байгаа богино хугацааны хүсэж байгаа хүслээ дарт сурна. За тэгээд юу гэдэг юм заримдаа бичлээ би ядраад одоо автобуснаас суух юм гэдэг нь таксичмар санагдсан бол би алхахдаг байсан ч байх юм. Ингээд сорилт хийдэг. Гэхдээ тэр сорилт нь өөр айгу утга учиртай. Цаана мөнгө хадгаланга өнөөдөр чинь юуны төлөө ингэж алхах ч байгаа юм байна те. 3 дугаар тоглохоор хүн номер 1 зүйлээ олж харж эхэлдэг юм билээ. За 4-р сэтгэл хөдлөлөөр худалдаа авалтууд хийхээсээ татгалзаж эхэлдэг ч гэдэг юм. Ингээд олон өөрчлөлтүүдийг би хадгалах үйл явдлаас ойлгоод эхэлчихэж байгаа. А тэрнээс бол одоогийн бидний ярьдаг зүйл бол мөнгөтэй болон хідэн төгрөгтэй болон яах үе хүү гэж ярьдаг яриа маань тийс өөр юм оо философи руу явж орсон. Хоёрт за мөнгө цуглуулж байгаа тал одоо ерөөсөө байр авъя гэдэг анхны юм бичил зорилго одоо тэр нь бол бичил болсон. Уг нь бол амар том зорилго маань ганцхан зорилго маань байсан. Тэгээд тэр байр авах гад ипотекийн зээл энэ төрийг бол бараг л ер нь бол боломжтой хүмүүс нийгмийн даатгал төлдөгч байт юм уу эсвэл одоо
зөвхөн өндөр цалинтай ч юм уу ээж аав нь дэмжлэг үзүүлдэг хүмүүс авдаг байх гэж бодож исэн чинь жоохон мөнгө хадгалаад эхлэхэд бол нөө нэг бүтшгүй холын мөрөөдлийн манзуудад ойртоод эхэлсэн. За ингээд байра ипотекийн зээлийн урчлагаа хийгээд байра ингээд авлаа. За тэгэд их тэр үеэс эхлээд би нэг зүйлийг ойлгосон. Ер нь бол яа гэвэл хадгаламж гэдэг бол ингээд тэр үед хадгалаадсан байхгүй. Хадгаламж гэдэг бол ингээд цуглуулж байгаа л хооцоод нэг зүйл авчдаг зүйл биш юм байна гэдэг ойлгосон л доо. Тэрний үгээр энэ бол ингээд ийм том нөөц сан юм байна. Одоо ингээд нэрлэх юм бол ийм нуурын систем гэх юм уу та. Уснаас ингээд одоо урсгал ус орж ирлээ гэхэд тэр ус нь одоо ингээд ийм жижигхэн бид нар нуурын систем үсэх юм бол дараа нь тэр уулын гол ширгсэн ч гэсэн тэр нуураасаа бид нар ундаалж амьдрч болдогтой яг атханаар зүүрлэх юм бол. Тэгэхээр бид бол яадаг вэ гэхээр дандаа л одоо тэр гол урсгын юм шиг уулын гол урсгын юм шиг бид раашилж ерөөсө залхуураач гэдэг юм уу те эсвэл их ус хараагууд ч гэдэг юм уу те ингээд юм нуур харж байгаагууд гэдэг ч юм уу жижиггүй урсгал голондоо сэтгэл нь хандсан дандаа орж ирэх байх гэж итгэдэг. Энээсээ болоод нөгөө нэг юм хоримтлалгүй тэгээд ингээд эрсдэлд ордог те ингээд хатаж үх аюултай байдаг юм. Яг тэр утгаараа бол хадгаламжийг би дараагийн төвшин нэг зүйлийг ойлгосон. Энэ хадгаламж бол ерөөсө бэйж идэх зүйл юм байна. Дуусах хэсгүү орж ил байдаг. Тэгээд гарсан ч гэсэн энэ нь ингээд дундаршгүй байхын тулд ирмэлцэх хэвээр байна. Буюу хадгаламжийг нэг юм жижигхэн сан байдлаар ч юм нуур гэдэг юм уу те ийм одоо нөөцсгийг бий болгох хэвээр байна гэдгийг ойлгож эхэлж байгаа. За гуравт нь яасан бэ гэхээр тодорхой хэмжээний хадгаламж одоо би бол нэг 20 сая 30 саяын хадгаламж тайл болчулээс та супрэл гэж боддог гэсэн. Дансандаа нэг 20 саятай л ахын бол за ер нь тэгээд нэг тэндээс юм худалдаж авахд тэнд бас мөнгө байгаа юм чи ингээд сэтгэлээ амраач чинь те гэж бодоод яваад байдаг байж л дээ. А гэтэл дараа нь юу болсон гэхэлэр хадгаламж нь ингээд жоохон мөнгө нэмэгдээд эхлэн гууд надад нөгөө нэг юм бэрхшээлүүд үүсчихэж байгаа байхгүй юу? Би өөрөө юу яадаг? Одоо нөгөө нэг мөнгө үзээгүй те. Одоо миний хувьд бол одоо мөнгө үзээгүй гэдэг нь та нар мэдэх байх 5 сая төгрөгтэй байж ерөөс үзээгүй. Тэнгүү тэр бол 5 сая бит хоёрын анхны учрал гэсэн үг шүү дээ. За хоёрдугаар яг үгээр мөнгөө нэмэгдэх тусам тэр намайг зовоож эхэлж байгаа байхгүй. Би одоо яах вэ? Машин авах уу? Сайжруулах уу? Өөр одоо юу авах вэ? Хамгийн өмнө гоё юмнуудыг хэрэглэе. Найз нартаа гоё баярлие те. Эсвэл хин нэг нь чууд ингээд байгаа зүйлээр тосолчи. Одоо өөрөх ингээд хэрэгцээнүүд бүгдийн их сайхан бол хүний хэрэгцээ чи ингээд цаг хэрэгт тусам улам нэмэгдээл гэдэг юм байна. Ингээд нэг тийм хэрэгцээ зогсон бүх юм одоо аваад авах хэвээр юмнуудаа авч дуусна гэсэн юм бол байхгүй юм. Улам л дараагийн шатны зүйлийг хүмүүс одоо чийлэл олоод энийг л авах хэвээр энийг л хэрэглэх хэвээр гэдэг ингээд бодоод эхэлдэг юм байна л да. Ингээд би нөгөө боловсрал их хөрөнгө оруулт хийх баяг багсагаад зөвхөн ингээд ид хэрэгсэл өрмөрөө айгүйхан анхаарсан байсан юм байна л да. За ингээд тэрнээс би юу гэж ойлгосон гэхээр тэр хадгалж исэн мөнгөө за одоо ер нь бол ийм юм байна. Энэ хадгалж байгаа мөнгийг би үрх гээд байгаа учраас надад бол нэг 20 сая төгрөгнөөс дээш гарах юм бол сэтгэл зүйд болоод тэг би ингээс ханах гээд байгаа учраас эсвэл би аваад үржих гээд байгаа учраас гэдэг мэдрэмжүүд надад ирсэн. Тэг энэ утгаар нь би шууд хувааж эхэлсэн тий. Хуваана. Энэ бол өөрөөсөө мөнгө зүхтаалгаж байгаа хөөхгүй. Тэр хуваахтаа болохоор за нэг хэсгийг нь бол эрүүл мэндийн данс нэгэд одоо бол би нэг эрүүл мэнд гээд нэг 3 төрлийн данс хэрэгэлдэг. Нэг нь болохоор тэр валютын хэлбэрээр доллар, юанаар тавьсан. Нөгөөх нь болохоор ийм тоглоомын зарчмаар боёо 10 сая 15 сая 20 сая гэдэг нэг юм одоо нөх бүглэх гэж нэрлэдэг юм. Тим системэр ингээд өөрөө өөрөөсөө мөнгө холдуулж өөрөө өөртөө тоглоом зохиосон гэсэн үг. За тэгээд тэдрийг нийлүүлэх юм бол мөнгө харагдана. А нийлүүлэхгүй бол ингээд жижигхэн л мөнгө харагдах гэсэн үг байхгүй. За яг ийм системээр явж ирсэн нь дараа нь одоо надад дараагийн шатны зүйл ороод ирсэн. За одоо би тодорхой хэмжээний ингээд орлогоосоо хадгалдаг юм дүр юуг сурч ийна даатгалыг ингээд сураад овоо бас сайн явчлаа. Тэгвэл одоо дараагийн хэлцэнд яах вэ? Хүмүүс бүгдээрээ хувьцаа ярьж гээ. Хүмүүс бүгдээрээ бонд ярьж гээ. Хүмүүс бүгдээрээ нийгмийн даатгалаа тэтгэврийн одоо чийлэл ирээдүйн тэтгэвэр тогтоох руугаа анхаарах хэрэгтэй гэж ярьж гээ. Тэгвэл одоо нэрэ тийм биш гэдэг. За ингээд нэг даатгалын компанитай нэг 2-3 удаа подкаст хийж уулзч үзлээ. Бонд гаргаж ирсэн лендмен дээр очиж бонд гаргаж ирсэн тэрийг очиж сонирхож үзлээ. Ер нь бол би өөрөө санхүүгийн чиглэлийн мэрэгжил эзэмсэн мөртлөө тухайн үед яг тэрнгээр ажиллааг учраас энийг бүр нарийн ширээ нэгсээ ойлгож байгаагүй. Ерөнхийн нэр томьёог л мэддэг гэж. Тэгэхээр хувьцаа гэдэг бол таавал хариуцлага хамт хүлээх. Тэр компанийг одоо чийлэл өсөлтийг нь одоо эзэн нь болно гэсэн үг юм байна л да тий. А тэрхтээ тэр та одоо өөрийнхөө авсан хувьцааны хэмжээнд тэр компани эзэн. За тэгээд тэр хувьцаанаасаа тэр компани ашигтай ажиллах юм бол та өгөөж авдаг. Тэгэхээр энэ хувьцааны өгөөж нь өөрө мөнгө хадгалахаас арай бас жоо илүү гэж үзэж байгаа. Гэхдээ хадгаламжаа бүгднийг нь хувьцаа авч болохгүй гэдэг дүрмийг бол
би л өөр одоо маш сайн ойлгоцсон учраас одоо бол орох хэрэгтэй гэж ойлгосон. За дараагийнх нь болохоор даатгалын тухай ойлголт. Нэрээ би ингэдэг өвдөд эсвэл одоо гинт одоо мөнгө маань гинт одоо гэр бүл тийм асуудал үүсэж ч юм уу те ингээд дуусчвал яах вэ? Эсвэл өвдвөл яах вэ? Тэнгуү тэр одоо хадгалжсэн мөнгөө бүгдийг нь гаргах юм бол би мөнгөгүй болно. 3 жилийн хөдөлмөр маань те 5 жилийн хөдөлмөр маань байхгүй бол. Чи нэг 100 сая төгрөгтэй байл гэж бодъё. Саяхан зүгээр нэг юм бодит кейс хуваалцъя л да. Над дээр гэр бүлийн зөвлөгөө өрч одоо хоёр хос уулцсан. Бид нар нэг юуны галерейгийн кофе шопт уулзж яхад энэ 7 хоногийн өмнө болсон баха. Нөгөө хоёр маань хаан явжсэн гэхэлэр оо юунд ирсэн байсан. Гадаад Солонгос нөхөр нь Солонгост ажиллаж хагаад тэгээд ирээд тэр хоёр одоохонд ажиллаггүй. Тэг мөнгө нь ерөөхдөө мөнгө өрөөл байгаа тий. А тэгэд ер нь бол нөхөр нь Солонгост ажиллаж хагаад эрэхтэй юу болсон юм гэхэлэр нэлээд хүнд явдал тохиолдсон. Тэр нь гинт хор тавтартай гэж тогтоогдод. Тэгээд тэрийг эмчилүүлсэн байна. А тэг нэлээд их хугацаанд цуглуулсан мөнгө нь нэг 100 сая орчим байсан гэж. Тэгээд Монголд ирэхэд өстой юм хиндэл гэж үзсэн. Гинт өвдөд тэгээд тэр хэмжээний 70 сая төгрөгийн юм одоо зарцуулах гарсан. Тэгэхээр тэр бодож дээ, тий. Үе хүн гэж жоохон цоглуулаад байжсэн чинь мэдэхгүй шүү дээ бид нар эрсдлийг хинч тооцохгүй, хинч өвдөе гэж хүсэхгүй, тий. Бид нар өөрсдөө амьхандаа л ирүүл байх гэж ирмэлцдэг. Гэтэл тэр залуугийн хувьд ингээд ажиллаж хагаад тэгээд ингээд хүсэл мөрөөдөжсэн мөнгө нь ингээд тодорхой хэмжээнд цуглаад эхэлжсэн чинь өвдөцсөн, тий. Тэгсэн ингээд тэрнээсээ 70 сая гарцсан. Одоо нэг 30 сая төгрөгтэй. Тэгэхээр энэ тохиолдолд яах вэ гэдэг асуулт ирж байна л та тий. Нэр мэдээж эрсдэл үүсвэл яах вэ? Тэгвэл би өөрийнхөө цуглуулсан хэдэн жилийн хөдөлмөрийг ингээд байхгүй болох нь шүү. Дахиад яхаа өвдөх үгүй бас мэдэхгүй шүү. Нэг удаагийнхаа яхаа энэ бол яхаа давуу тал нь хадгалсныхаа хүчинд өөрийнхөө нэг удаагийн аим аврах юм боломжийг олсон байна гэж харж байгаа. Тэгэхээр надад бол даатгал гэдэг зүйл сонирхолтой татчихсан байхгүй. За ер нь даатгуулаад үзье. Амь насны даатгал байдаг юм гэсэн чинь Монголд амь насны даатгалаас жоохон зүхтдэг маягтай юм. Ягаад гэвэл амь насны даатгал чи өөр аяга өндөр тийм төлөлттэй. Хоёрдугаар тэрний бүтээгдэхүүнийг худалдаж авах одоо тийм худалдаа авах хэрэглэгч жоохон тийм багтай. Тэгэхээр яг нэг гинти осны машин зэрэгтэй холбоотой даатгалууд л их байдаг. Гэтэл тэр нь заавал даатгал болсон. Яг 5 саяас 10 сая төгрөнгөнд л ингээд үйлчлэгийг хийдэг тийм л одоо эрсд үүсэх юм бол гэдэг даатгал. За яг Монгол бол даатгал дөнгөж хөгжиж байгаа юм билээ. Даатгалыг сонирхоод үзэхэд бол Монгол уг нь бол дэлхийд төр даатгалын зах зээл маш том байдаг. Нийт дотоодын нийт бүтээгдэхүүнийн 6% одоо чийлвэл даатгал нь одоо тэр ашиг орлогоос бүрдүүлчихдэг юм байна л да. Тэгсэн тийм байхгүй. Монгол ч юм бол одоо 0.1 хэдчвэлээ айгу бага хувьд баг 1 хувь ч өрөхгүй явт юм байна шүү дээ. Дэлхийн дунд ч бас ихлээр нэлээ хойно явж байгаа гэсэн үг. За тэгэхээр даатгал ямар ч ямар ашигтай юм бэ гэдэг бодоод үзэхэд миний хадгалж байгаа мөнгө ямар нэгэн байдлаар би одоо төлөвлөөгүй миний мөнгнөөс ч илүү хэрэгсэл үүсэх юм бол миний даатгал намайг одоо хамгаалах юм байна буюу давхар юм хамгаалт үүсэх юм байна гэж ойлгож даатгалыг сонирхож эхэлсэн байгаа. За одоо ингээд даатгал яг хамрагдаж харах эхлэх нь одоо 9 сараас эхлээд хамгийн боломжит эрүүл мэндтэй холбоотой даатгалуудаас одоо төлбөр төлөөд өөрийнхөө хатгалж байгаа мөнгнөөс тодорхой хүүгийн уяа гэсэн бодолтойгоор төлөвлөж байна. За нэгт хоёр дахь зүйл нь бол тийм. Тэгэхээр даатгал байна. Хувьцааны хувьцааг одоо би маш сайн сонирхож эхэлж байгаа. Гэтэ хувьцаа бол одоо бонд бол яг үрийн бичиг тий. Чи тэр компанид зээлэн л гэсэн. Буцаага тэр мөнгөө авна гэсэн үг тий. Тэгэхээр энэ бол одоо бол ингээд сая бол хувийн компаниуд аягүйх бонд гаргаад эхэлж байна. Монголд энэ хөрөнгийн зах зээл аваа хөгжөөд эхэлж штэ. За ингэж явсараад гурав дахь хэсэг бол энэ хадгаламжийг л яаж задлах вэ гэдэг дээр л яваад байгаа байхгүй юу. Гурав дахь хэсэг бол энэ хадгаламжийн дотор юм багц үүсгэх тухай яриад байгаа. Багц үүсгэх тухай шүү. Би зүгээр санаж сүүл энэ сайтаа өршгэд маа найз надад энэ номыг уншаад үзээр энэ яг л нэг яг уу сайтын хөрсч гэдэг юм уу нэг юм бестселлер борооны дарах мөөг шиг ингээд баяжих маяжих тухай номууд их гарсан гэдэг. Гэтэ энэ ном тэр номоос надад жоохон өөр санагдсан. Юу юм бэхлээр маш олон одоо судалгаан дээр сулгуурлаа гаргацсан юм ном надад санагдсан. Тэгээ би энэ номноос юу олж харсан гэхэлэр ер нь бол зүгээр дэлхийн өнөөдрийн ингээд Европт байгаа Америкт байгаа баячууд баяа хартаа болцсон. Ерөөс ингээд энгийн амьдралтай болцсон. Хоёрдугаар тэдний дансыг үсэх юм бол гайхалтай тийм ингээд айгүй хоримтлуус хадгалсан. Гуравдугаар зүгээр хадгаламж хэлбэрээр мөнгө ингээд байлгаад байдаггүй. За ер нь бол нэг 10-аас дээш 10-15% нь нэг өөрийнхөө хөрөнгийг одоо багцал тийм хөрөнгө нь 10 хэдэн хувьд нь л байдаг тийм одоо тэр үнэтэй байр машин хэрэгний тэр нь бол тийм тэгээ хоёрдугаар тоцохлоороо хувьцаа руу жишээлбэл 30% ч гэдэг юм уу тийм 20-30% ч гэдэг юм. Ингээд бас
компани систем рүү ингээд өөрийнхөө хөрөнгөийг бас дийл хийх хэдэг. Өөр ин гисэн компанитай эсвэл тэр өөрийнхөө компанид бол тэ. За 3 4-т нь болохоор даатгал руу их мөнгө төлдөг тэ. Энэ бүр ингээд нийгмийн тогтолцоо болсон. За тэгээд яг ийм систем нь ингээд харах юм бол ерөөсөө нөхдүүд бол өөрийнхөө хадгаламжийн хэлбэр ингээд аюу олон хэсэгт ингээд хуваарлаж байршуулж байгаа мэнэ гэдэг харсан. Тэгээд ер нь Европод ягаад ингээд хөгшин хүмүүс нь би нэг юм гайхсан. За зотоогоос 2007 онд илүү та надад нэг юм боломж одоо би герман руу явж одоо юу яах боломж олцсон юм. Одоо суралцах боломж богино хугацааны хөтөлбөрт. Тэр хөтөлбөрт явж байхад би ерөөсөө нэг хөтчөөсөө нэг л юм асуусан. Яагаад те энд ингээд юм ойлгом нэг сонин юм ойлголт те. Ерөөсөө маш гоё машин гудамжинд нь харагдаад тэгэл тэрийг нь ингээд өнгийгэл харахлаар буурал өстөө юм байхад гэдэг. Яагаад энэ ч дандаа юм хөгшин хүмүүс ингэдэг юм гоё машин таахад байгаа юм бэ? Тэ Монголд бол хөгшин хүний гоё машин унсныг баг харах ховор штэ. Дандаа залуучуудтэй ингэдэг амар. Яаж тэр залуучууд Монголд ихлээр амар баяжаад байна уу? Яагаад байна? Мэдэхгүй нь. Эсвэл одоо бага мөнгөөрөө машин унаад байна уу гэдэг бид нар мэдэхгүй штэ. Тэгэхээр Европод ягаад ингэ хөгшүүлэн гоё машин унаад тэ гоё тасархай аялал хийгээд байгаа юм бэ? Залуучуудыг ингэ харахад яг хэрд таарсан унаад хэрэгтэй байгаа байхгүй. Яг хэрд таарсан өөрийнхөө тэгэхээр одоо тий айхтар үнтэй биш тийм дундаж хэрэглэн нэг юм. Тэгэхээр энэ хоёр ингээд харьцуулж харахад хөгжүүл нэх мөнгөтэй л байна л гэсэн үг л юм байл та. Тэг ямар аргаар гэдгийг өнөөдөр би бас гаргалгыг нь харж байгаа хөөхгүй. Эдрийн одоо тэр тэтгэврийн хадгаламж хоримтлсан тэтгэврийнх нь одоо хоримтлсан тэр өгөөж нь гайхалтай байдаг юм байна гэдгийг олж мэдсэн. Тэгэхээр ерөөсөө яг энэ тгүүл одоо манайх ягаад тийм биш юм. Манайх ягаад 300 сая төгрөг юм тий. Ягад хамгийн дээдлийн өндөр тэтгэвэр тогтоолгосон нь өөстө гайгүй тогтоолгосон шүү дээ гэж байгаа нэг 500 600 юм тий. Тэгэхээр энэ болгоныг л харахлаар л ингээд харьцангуй байгаа хөөхгүй тий. Тэгвэл Монголын тэр тогтолцоог нэгдүгээр сонирх хэвээр байна гэж болоод ингээд сонирхож эхэлсэн. За тэгээ баахан юугаар ороо клуб хаусаар орж сонслоо тий. Тим ивент юм болж байхад нь за тэгэд бас ийм илдэв подкастуу тааж үзлээ. За тэгэхээр Монголын тэтгэврийн тогтолцооны талаар ингээд яалтчгүй сонирхож үзье гэж бодоод за тийм сонирхож судалж үзвээ. Тэгсэн ер нь бол Монголын тэтгэврийн одоо тогтолцоо бол зүгээр 1995 онд л анх одоо тэр эхэлсэн юм байл та. Тэр үед бол нийгмийн даатгалын шимтгэл гэдэгээр тий. Тэр нь болохоор ажил хийж байгаа хүн. За тэгээ ажил олгож байгаа компани хоёлаа бараг 99% татвар төлдөг тий. За бараг 10% шахуу. Тэгэд энэ хоёр нь нийлээд нэг 18%, 19% бараг юм татвар ногддог байсан юм байна. Энэс хойш явсараад тэтгэврийн одоо чил энэ нийгмийн даатгалын үг бууруулсан юм байна л да. За дийлэнхтэй нөгөө нэг евро ингэж яваад орсон юм гэдгийг тайлбарлаж байгаагаар харах юм бол улс төрийн амлалтууд тий нийгмийн даатгалыг багасгах нь гэж яриаддаг. Тэгсэн мөртлөө эсэргээр тэтгэврийг ихсгэн гэж яриад байдаг. Энэ өөрөө нөгөө нэг юм логкив дасар алдаатай юм яриал юм байна л да. Нийгмийн даатгалыг нь бууруулад тэтгэврийг нэмэх боломж байхгүй юм байна л да. Учир нь хэм бол нийгмийн даатгалын тэр цуглаж байгаа мөнгө тэтгэврийн тэр оо санд те хад би очтгий юм байна. Ингэсээргээд явсараад тэрийг бууруулсараад одоо бүр хэд бас юм те 12 дээр очсон юм уу да баг ингээд нилийн буурсан юм шиг. Ажил олгогч нэг 6 ч юм уу 7 ч юм уу ингээд юм ховн ингээд бүр багасаад зарим бүр тэрнээс доошлсон бас үе байдаг юм. А манай энэ тогтолцоо нэг ямар тогтолцоо юм бэ гэдэг сонирхоод үсгэд би бас өөрөө ингээд тэмдэглэж авч яссан. Нэг давхраат буюу эв санааны нэгдэл гэдэг нэг юм системээр л явдаг юм байна. Тэр нь юу гэхээр өнөөдрийн бидний залуучуудын ажил хийж байгаа нийгмийн даатгал төлж байгаа хүмүүсийн мөнгө яадаг вэ гэхээр очоод шууд одоо энэ ахмадуудын тэтгэвэр болж очдог гэсэн үг. Ингээд дамждаг л гэсэн үг. Гэтэл энэ тэтгэвэр нь одоо ч зүгээр ингээд харьцуулаад үзэх юм бол яг ямар тоогоор харьцах вэ гэхээр 3 залуугийн тэг 3 ажил хийж байгаа хүний нийгмийн даатгал нь нэг тэтгэврийн одоо хөгшний тэтгэвэр болж байна гэдэг юм харьцуулт хийдэг юм. Ингээд хоёр талаас ингээд матч хийдэг юм аа л да. Тэ нэг нь аван нөгөөх нь өгдөг гэх юм уу. Тэр энийг л энэ эв санааны нэгдэл гэж байгаа боيو. Одоогийн залуу үеийнх нь ахмад үе халамжлах нэг юм маягтай системээр явдаг гэж ойлгож байна. Энийг үнэхээр муу тогтолцоо юугүй юу гэдгийг болохоор яг уу ярихд бол одоо шийдэл төрөхөд хэцүү юм шүү амал да. Нэг талаасаа сайн нөгөө талаасаа одоо сүлт сул тал гарч ирнэ. Тэгэл энэ систем ингэж явсараад Монгол өнөөдөр яг ямар нөхцөлд ирсэн юм бэ гэдгийг ингээд ярихад энэ шинжилэлт их шаардлагатай болцсон. Юу вэ гэхэлэр
ерөөсөө тэтгэврийн санд алдагдалт орсон юм байна тий. Тэтгэврийн одоо тэр мөнгө хоригдлогдсон мөнгө байхгүй болсон юм байна. Дууссан. Одоо ингээд тэтгэврийн нэмсээр хагаад өгөөд тий дууссан гэсэн. Тэгэхээр бүр тэр нь улсын төсвөөсөө мөнгө аваад тэгээ тэр нэг 500 тэрбумын алдагдалт орсон байгаа гэдэг нэг юм асуудал үүсчихэд байгаа юм байна л да. Тэр одоо тогтолцоогоо өөрчлөе гэдэг нэг асуудал руу орохоос харахгүй басан юм байна. За ингээд ер нь бол төрөний тэр барууны орныхч тэр Норвег бол бас тэр талаараа айгу мундаг гэж ярьдаг. За зөвхөн Монголтой илүүх ойрхон Азийн орнуудаас кем бол Сингапур бас илүүх мундаг гэж бас тайлбарладаг. Тэгэхээр дараагийн хэл чинь ер нь хайчих юм гэхэлэр хүн болгон өнөөдөр бид нар ингээд ажил хийж байгаа хүмүүс бол дараагийн одоо үе дээрээ те ахм настам болохлоор тэтгэврийн нас дээр очихлоор энэ хүмүүсийн бидрийн тэтгэврийн хин өгөх юм бэ гэдэг асуулт үүсэн шүү дээ. Тэгэхээр бидрийн хүүхдүүд өгнө гэдэг бол өөрөө энэ бол тийм сайн ойлголт тогтолцоо биш болч таарлаа. Нэг яаж сайжруулах вэ те? Тэгэхээр хоёр давхраат, гурван давхраат гэдэг ингээд ийм системийг сайжруулах хэрэгтэй юм байна. Тэгэхээр нэрийн тэтгэврийн ийм дансууд үүсэх ёстой юм байна те. За энэ нь болохоор зөвхөн Монголд хууль нь хэдийгээр хөгжөөг байгаа боловч яг энэ үйлчлэгийг бол компани банкнууд төр оо банк санхүүгийн байгууллууд гаргаад эхэлсэн юм байна. Тэр нэг хувийн тэтгэврийн ийм хуримтлалын сан гэдэг жижигхэн өөртөө мөнгө үсгээд тэр мөнгийг нь болохоор тэр банк ус болоод тэр банк нь те оо хөрөнгө оруулалт хийгээд тэрийгэ буцаж өсгөөд за тэгэд хувьцаа болгоод ч юм уу те ингэж өсгөөд буцаагаад нөгөө хүмүүс тэтгэврийн насан дээр ирэхлээрээ систем тэгэр те ингээ авдаг. За зарим тохиолдолд тэдэр нь бөөнор авдаг тийм гэрээ зөвцөлч байх шиг байгаа. Зарим нь ингээд сартаа сая 2 сая төгрөний тэтгэвэр авдаг юм. Тэтгэвэр гэх юм уу одоо тэтгэврийн хоримтлал өөрийнхөө нөө сайн дураар үүсгэсэн гэж бас болдог гэсэн юм мэдээлүүдийг би сонсч байсан. Тэгэхээр энэ болгоно ингээд харахад бол тэтгэврийн тогтолцоогоо сайжруулах хэрэгтэй болж байгаа. Тэр тэтгэврийн тогтолцоо тэр төрөний бидний яриад байгаа Сингапурын систем нь яаж яваад байгаа мэдээ сонирхоод үзэхлээр Сингапурт тэтгэврийн юм сан үүсгэсэн юм байна. Тэтгэврийн хоримтлын тэтгэврийн сан. За энэ тэтгэврийн нэгдсэн энэ хоримтлын сан нь одоо өнөөдөр байгаа хүмүүс бүгдээрээ мөнгөө хийгээд юу нийгмийн даатгалынхаа тэр мөнгийг тэнцээ хоримтлуулад гол нь өнөөдөр тэр нь ингээд зүгээр ингээд шууд тэтгэврт ингээд яваад байгаас илүү тухайн хүний нэрийн одоо тийм нэрэн дээр ингээд сан үүсчихэж байгаа. Хоёрдугаар тэр мөнгийг ингээд нэмэгдүүлээд хоримтлуулах юм бол тэр нь дарааныхаа үлээр мэрэгжлийн хөрөнгө оруулалтын багийнхан тэр мөнгийг одоо жишээлбэл хөрөнгө оруулалт хийгээд буцаагаад өгөөжийг нь улам нэмээд одоо тэр мөнгийг ингээд ашиглаж дээ эргэлтэнд оруулж дээ цусны эргэлттэй болгож эхэлж дээ. Тэгвэл хуучин бол хийж байгаа л буцаагаад авчдаг байсан юм одоо ингээд эсвэл нэг нь аваад нэг нь хийгээд байдаг байсан бол энийг хөрөнгөлүүлж чаад энийг бизнес руу оруулаа, энийг үйл хөдлөх рүү оруулаа, энийг даатгал руу оруулаа гэдэг ингээд бизнес систем руу орох юм байна л. А Синга бол энийг анх одоо нэвтрүүлсэн үеэс эхлээд хаашаа яаж авсан юм бэ гэхээр за би нэг тэр зургийг нь татаж авч ирсэн юм. Энэ бизнес одоо энэ одоо тэтгэврийн нэгдсэн сан хөгжиж яваад боловсруулалтын салбарыг шууд дэмжиж ирсэн байна л та. Нэг нэгэн ашигтай байж таар. Ингээ боловсруулалтын салбар руу нөгөө тэтгэврийн нэгдсэн сан ороод боловсруулал нь илүү хүнцэнтэй болоо. Боловсруулал руу хөрөнгө оруулалт хийгдэх гэсэн. Нөгөө багш нарын одоо бидний бол багш нарын цалин тэр ярьдэн шүү дээ тийм ээ. Илүү одоо чиглэл өндөр одоо цалинтай боловсруулалтын одоо салбарынхан илүү чанартай юм боловсон хүчнүүд ороод ирсэн гэдэг ойлголт харагдчихаа. Дараа нь тэр нь хаашаа явчих вэ гэхээр үргэлжлүүлээд нийгмийн одоо халамжийн салбар руу яваад эхэлж байгаа. Эрүүл мэндийн салбар руу гэсэн. Тэгэхээр одоо нөгөө нэг эрүүл мэндийн үйлчлэг нь илүү сайжирна те. Эрүүл мэндийн одоо чиглэл одоо бүтцэн илүү хөгжих боломжийг энд төрийн одоо нэгдсэн сангаар шийдэж хэлсэн байна. Тэр биднийг энэ шиг явах шаарлагтай болж байна гэдэг зүйлийг л өнөөдөр зөвхөн Монголд улс төрийн засгийн газрын төвшин дээр яригдчихж байгаа юм байна. Ингээд хөтөлбөртөө хэрэгжүүлээд бас явж байгаа юм байна гэж би ойлгож байна. Тэр гарч байгаа хүмүүсийн ярьсан ярианууд мэдээллүүдийг авч уншиж эхэлж байна. Тэр манай сонсож байгаа сонсогч нар ч гэсэн залуучууд ялангуяа ер нь бол бид нар ингээд тэр тэтгэвэр гэж яг юу юм те энэ нь ямар тогтолцоогоор явдаг энэ хаашаа явах гэдэг. Тэгээ бид нар ер нь бол ийш хийх үгүй юу гэхээс илүүтэйгээр бид бол одоо өөрийнхөө хадгаламжийг илүү ухаалаг байлгахын тулд энийгээ бид нар одоо нэг хэсгийг нь тэр хувьцаагаараа нэг хэсгийг нь бондоор нэг хэсгийг нь одоо тэр юугаар даатгалаар тэгээд бас тэтгэвэр нийгмийн даатгалаар ингэж шийдэх юм. Нэгт бас том давуу талыг энэ хэрвээ бидний үе ингэж үүсгэж чадах юм бол ийм зүрх гоё юм яригдчих байгаа юм байна. Тэр нь үхлэр
нийгмийн даатгалын шимтгэлийг нь одоо төлтөг байдлыг нь тэр тэтгэврийн тэр хоригдлогдсон мөнгө нь өөрөө баталгаа болоод яг шууд авч болохгүй юм байна л да. Тэр нь баталгаа болоод тэгээ байрны өрчлөгийг хийхгүйгээр байранд орох боломжийг бий болгоно гэдэг юм сэт одоо чиглэл рүү явж байгаа юм байна. Тэр бүгдээрээ ер нь бол судалцгаа гэдгийг л би уриалах гэдэг. Би ер нь Монгол улсын би миний олж мэдсэнээр бол тэтгэврийн одоо нийгмийн даатгалын тогтолцоо бол иймэрхүү системээр л явдаг юм байна гэж ойлгосон. Тэгээ сүүлд энийг нэмэх үү нэмэхгүй юу гэдээ одоо жоохон тийм хурцтмал байдалтайгаа. Сая бол 2% нэмэх нэмэхгүйгээ сая бөө юм болсон шүү дээ, тий. Тэнгуутаа энийг нөгөө нэг сая ковидын ийм онцгой нөхцлөөс болоод алдагдлт орсон учраас л энийг буцаж нөхөхийн тулд хүмүүсийн нийгмийн даатгалыг дахиад өсгөөд байгаа юм байна л да. Тэгээ буцаад 19% руу авчих гэж нэг ийм маргаантай асуудал болсон юм байна. Тэгээ нийгмийн даатгалын шимтгэлийг сая ковидын үед бүр тэгэлсэн шүү дээ. Та нар тэрийг мэдчихэж байгаа. Тэгээ нөгөө нэг ажил хийж байгаа хүмүүс болоод компаниудыг буцаж дэмжиж байгаа хэлбэр гэж нэг ийм үйл ажиллагаанууд явагдаад байгаа шиг байна. За ингээд тэгвэл бүгдээрээ одоо гадны тэр улс орнуудын тэтгэврийн тогтолцоог тий тэр нь яаж явдгийг яаж одоо чийлэл ингээд ирээдүйдээ ингээд хөрөнгө оруулалт хийгээд байгаа тий мөн бас тэдний хадгалах хоригдлуулах систем нь өнөөдөр бас яаж улам олон юм төрөлжиж тий болж илүү их юм аюулгүй болж илүү их одоо чийл тогтвордор хөгжих боломж олгож ийн гэдэг зүйлийн талаар та бүхэн бас өөрсдөө бас сонирхож судлаараа гэдэг би уриалах гэсэн. За би бол яг иймэрхүү төрлийн мэдээлэлтэй явж байна. Энийхээ дахиж лавшруулаад дараагийн удаа нэг зочинтой яг энэ тэтгүр бид нар одоо чийлэл ингээд нийгмийн даатгал төлөе. За эсвэл хуваараа одоо чийл бизнес ажил хийдэг хүн хуваараа чийл нийгмийн даатгал төлвөл бид нар ирээдүйд одоо тэр нь хэр баталгаатай байх юм? Тогтолцоо нь яг ингээд одоо системийн дагуулжлаад хөгжөөд явж байгаа мó тэр нэрийн тэтгүрийн энэ одоо хоригдлол нь бий бол тэр үйлчлэгээ нь ер нь эхэлсэн юм уу те гэдэг талаар ингээд ярилцах төлөвлөгөөтэй байна. За тэгэд миний өнөөдрийн энэ подкастыг та бүхэн хүлээж авч сонссон бол комент хэсэг дээр өөрсдийнхөө саналыг бичээрэй. Аль болох хадгалаараа хадгаламжаа бас тодорхой хэмжээнд мөнгөтэй болол эхлээд хуваарлаад хуваадаг юм систем руу оруулахыг би та бүхэн санал болгомоор байна. А нэр нэг ийм зүйлийг бас энэ дээр нэг онцлоод хэлчүүлэх зүйтэй гэж бодож байна. Хүмүүс тэгэд байдаг яавал илүүх тийм хурдан баяжих уу гэж бодоод байдаг тийм. Яг үндэ бол эн чинь хурдан баяжих тухай биш. Ер нь бол зүгээр чи аюулгүйгээр тогтмол ингэж өсөх тухай яриад байгаа юм л та. Бид нар өнөөдөр хичээлэл яг нэг удаагийн ингээд олдсон одоо хоол хүнсийг те одоо яг ичийн юмтад чиг ярих юм бол өдөр ингээд нэг самраа ингээд цуглуулсан хэрэм те. Ерөөсө тэрийг ингээд өвлийн хитэн сарын туршид өвлийн 3 4 сарын те ингээд хавртаа золгоод дахиад ингээд дулаарах үед хүртэл хуваарлаж хэрэглэхгүй л бол гинц сэтгэл хөдлөлөд ингээд өнөөдөр ингээд нэг сарын дотор хэдэ тусахч юм бол тэр бол яалтчгүй өвөл одоо холдож өхнө гэдэг мэдчихэ. Яг тэрнтэй адилхан. Бид яг бидний яг нэг төр цуглуулдаг систем бол хоригдлын систем. Энэ хоригдлын систем яадаг гэхээр яг хаа бид нар удирдлын чанартай амьдралтай биш учраас ер нь бол ингээд нэг ирээдүйд бид нар очирч болох эрсдлийг бид нар ингээд бэлдэх ёста тэрийг бүгднгийн хэрэгж болохгүй гэдэг нь өнөөдөр болдож байгаа жоохон хоригдлол жоохон цалингийнхаа ашгийг бид нар шууд өнөөдөр л гоё байх гэх тээ шууд өнөөдөрдөө зарцуулаад гадагшаа сайхан аялаад гоё байшингаа аваад ингээд дуусчих юм бол тань дахиад эрсдэл ирэхэд та тэрэнд ингээд бүдэрч унах аюултай. Тэгэхээр бид юу яах вэ гэхээр хоригдлын систем бол бидний насан туршийн хийгээд багыг хэрэгэлдэг ийм системээр явбал илүүх ирээдүйн мөн илүүх баталгаатай илүүх том асуудлыг шийддэг илүүх одоо холыг харах боломжтой болох юм байна шүү гэдгийг олж харсан. Тэгэхээр энэ бол хоригдлол гэдэг бол зүгээр ингээд дадал юм байна. Хоёрдугаар тэний зүгээр хоригдлуулагдсан байгаа мөнгийг хадгалсан байгаа мөнгийг өсгөх зорилгоор те одоо жишээлбэл шууд ингээд биткойн руу хийчээ тэгэхгүй бол мөнгөний үнц нь алдагдана штэ хань шуна штэ гэдэг ин хүмүүс айгүй их ярьдаг л да. Тэгвэл би нэг зүйл хэлмээр байна. Тодорхой хуваар нь л та тодорхой хуваар нь л одоо хөрөнгө оруулалт хийх юм те. Тодорхой хуваар нь бүгднийг нь биш. Яг л бид нар мэдхгүй зүйлийнхаа мэдхгүй зүйлээсээ бид нар хохирол амсдаг. Мэдхгүй зүйлээсээ болж бид нар тэрэн дээр маш их том алдаа эндэгдлүүд ордог. Хизээж битгий ерөөсөө юу хий гэж байгаа юм биш. Хизээж битгий биткойн хий гэж байгаа юм биш. Хизээж битгий одоо жишээлбэл тэг крипто руу те мөнгө хий гэж байгаа одоо хориглож байгаа санаа биш. Тэгэхээр энэ болгоныг бид нар хэрвээ хийх гэж байгаа бол тодорхой хувийг нь тэгээ бас туршиж үзнэ гэдэг ийм л сонголт өдрийн яг бидний нөхцөл хамгийн чухал сонголт. Гэтэ энэнээс өмнө суурч чадвар бол тэр хадгалах систем бол ялчгүй муу юм байлээ шүү гэдгийг хүргээд энэ удаагийнхаа подкастыг дуусгая гэж бодчих. За ингээд хамтдаа байсанд баярлалаа.
мөнгөний подкастыг дараагийн дугаараар та бүхэнтэй соолоо дугаараар хүргэх болно. Мөн бас бидний жижигэтэй хийж байгаа 10 дахь дугаар маань утгахгүй та бүхэнд бас хийгдэж хүрэх байхаа гэж бодож байна. Тэгээд хамт байгаад өөрийнхөө сэтгэлийг хэлээд мөн бас суралцж байгаа бол таны амьдралд ямар өөрчлөлт гарч байгаа талаар бас хуваалцаарай гэж хүсмээр байна. Дараагийн подкастаар иргэн уулзлаа баяртай. Мөнгөний подкастаа хамт байсан та бүхэнд баярлалаа. Үтсэн бол subscribe дараад ядас өөрийнхөө сонсдгийг бас комментарий илгээгээд дахин хэлмээр байна. Баяртай, эргээд уулзцай.